But the first, itulah macam orang kata orang dengki tu. Orang dengki ni ada dua jenis. Satu dia jenis dengki akan buruk-burukkan dia lah sampai dia tak boleh nak main. Cakap lah, tu satu. Yang dua ni, tutup telinga tak? Yang kali kedua ni, kalau orang Melayu dia ada yang buat-buat tu. Dia akan buat AJ tu, AJ akan jadi blur. Kalau I boleh tahulah itu AJ ataupun tak. Dia akan beza. Dah nak, orang kata nak pergi ke final dah. Dah masuk MSC dah time tu. Sebab tu dia dapat nombor 3. Lepas tu dia dah pergi ke MSC dah masa tu. Sebab masa tu AJ kira key lah dalam team tu. So bila dia collapse, diorang semua tak boleh main sebab AJ yang banyak bagi apa? Bagi cakap lah. Shot call, AJ shot call. I tak pernah ada season 8 ni. Tak bangun. Season 8 I ada terbaring, I tak boleh bangun 3 hari. Tapi tu story orang tak tahu lah. So lepas dari tu, sebab tu sampai sekarang I still jaga AJ. So kalau apa-apa I tahulah. Apa dia lain je, suruh dia semayang, macam tu lah. Sedih tau, dia sedih sangat. Dia. 他最喜欢的选手是谁呢？就是方程式的选手。 Lewis Hamilton. 哦，他为啥喜欢汉密尔顿？ Sebab dia nampak usaha dia dari kecil lah. First time datang KL dapat try out MYA, team MLBB juga. Time-time I baru habis SPM. Lepas tu tengah main area-area Kedah dulu. Main area Kedah dulu. Lepas tu dah menang-menang-menang, barulah nak try next level lah sebab prize pool KL kan besar kan. 当时是哪个队伍是给他发的邀请？ MYA, Mysterious Assassin, season 5. 5. Hey boss, this is my friend Achai. Hi. And this is my friend also Alan. 他们都多大了？然后在做什么工作？ Umur 23, ini streamer. Streamer MLBB. Ah, so KOL untuk MLBB lah. Ah. Ah, ni umur Alan kerja apa? Ah, umur berapa? 24. Ah, umur 24, ah, ni videographer. Ah, videographer untuk streamer Achai. Ya. So diorang ni bekerja sekali lah. OK OK，是是。 Okay, so ini kita orang nak makan dulu. Enjoy eh. Okay. Kita makan, makan. Ni kita ada kambing, kuah campur, bendi. Oh, pasal baju kita orang sama. Eh, putih. Dia putih, dia putih. Putih juga ni. Putih juga. Tapi colour lain lah. 这个是哪个队的队服？ Ni baju F1 driver. Ah, sebab lepas ni kita orang nak pergi main go-kart. Feeling-feeling Lewis Hamilton lah. Lewis Hamilton tu driver untuk F1 Ferrari sekarang. 这是一个知名球员。 Itulah. 那就是和他一块儿出来打职业的这些，就在第一赛季打职业的人里头，如果不打了呢，他们后来就都去做什么了呢？ Yang bot masih main. Cuma tak tahu lagi dia nak masuk team mana sebab dia season ni dia rehat dulu kot. Sebab last season dia team Haq. Untuk SYSY dia dah tak main sebab dia dah kahwin, nak kena jaga anak dia semua. Untuk DS, dia prefer kerja lebih bagus lah. 那就是他有没有想过他什么时候会去结婚生子？ Kahwin. Kahwin eh? Ah. Kalau bab kahwin ni tak tahu bila sebab I ada matlamat luar. 那一般的马来西亚年轻人会怎么做这个选择呢？就是会什么时候结婚生子？ Agak-agak kau bila nak kahwin? Umur berapa lah? Umur berapa lah? Okay, tahun ni 23 kan. Target 26. 26 eh? Oi. Oh, 3 tahun lagi, 3 tahun lagi member. Nasi minyak nak makan dah? <laughs> Kan? Berapa tahun lah agak-agak? Aku kalau boleh kalau nak secepat mungkin lah. Cepat mungkin lah. Oi. Ini betul-betul ni. Betul-betul ni. Sekarang berapa? Sekarang berapa? Sekarang 24. Sekarang 24, okey. Sekarang masa yang Pip pip lah. pip pip untuk kahwin lah. Ya. Tapi Awek dah ada, awek. Awek dah ada. Jodoh lah. Awek dah ada lah. Tak ada lagi? Oh, tak ada lagi. Dia kalau boleh nak ada awek, terus kahwin. Oh, tak nak lagi jodoh orang lah. Oh, ya. 他们现在会有一个什么样的择偶的标准？理想的伴侣是什么样的？ Tak lah, tak lah. Ah, tak, tak, tak. Tak lah. Ah, cewek. Dulu dah jual tanya-tanya lah. Habis. Jual tanya-tanya lah. Kalau I spek mana tak kisah lah. Janji pandai jaga anak. I simple. Cai, kalau kau nak kahwin kan, type yang perempuan kau nak ah. Okay, dia ikut mak saya. Mak nak yang pakai tudung, pandai hormat mak ayah, baik dan tu. Alah, alah. Kalau aku Kalau type bini-bini kau nanti ah, type-type dia. Amoy. Amoy, amoy, amoy. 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 Mata-mata tempel. Ah, okey. Eh, jelang kahwin rancak ni. Jumpa jodoh ni terus kahwin. Tak ada bercinta lah. Sekarang ni fokus untuk duit dulu. Okay, nanti isteri I senang. 在他的这个谈女朋友的这个过程里头，他会考虑，就比如说，如果是一个现在还不信教的女孩子，还不信回教的的话，他会考虑这件事吗？ Dia jawab dia. Kalau untuk tu dari segi partner kita orang enggak, kalau dia boleh convert to Islam, kalau kita orang nak convert sana memang tak ah. Kalau as a partner kita orang tu boleh convert masuk Islam and then kita orang okey lah. 但是就是因为大家成长的环境啊、习惯啊，可能会不太一样，对吧？就比如说华人或者是其他的，对吧？就是来马来西亚工作的其他国家的这些人，就是他会有担心吗？或者说就是这个问题他会就是看得很重吗？ Waktu kita kenal dengan partner kita tu, mesti kita akan, yelah, bila dah more to serious, bila kita dah serius tu mesti kita akan tanya bab-bab ni. So dari respon, dari respon girlfriend kita tu, kalau dia more tu nak tahu pasal Islam, nak dia sendiri yang nak convert, boleh lah. Sebab ramai dekat Malaysia memang banyak. Sekarang 他们两个怎么想的？ Kalau mostly dekat Malaysia punya, but Malay lah especially. Diorang memang kena masuk Islam jugalah untuk kahwin dengan orang. Tapi kita tak paksa. Kena rela dengan hati. Rela. Kena rela dengan hati dia. Sebab Islam ni dia tak boleh paksa orang masuk Islam. So kalau dalam Islam ni memang kalau siapa-siapa yang nak kahwin dengan Muslim memang dia kena convert. So ikut kerelaan hati partner kita tu, dia nak ke tak nak. Kalau dia tak nak tu means tak ada jodoh. So andai kata kalau dia convert ke Muslim and then kahwin, ya, kita orang sebagai lelaki Muslim kena bertanggungjawab lah untuk membimbing. Kita kena ajar dia dari apa yang Islam ajar. Ер нь яг тодорхой хэмжээнд бол угаасаа ер нь газар бүрт л нэг тиймэрхүү шахалт дарамт байдаг байх гэж бодож байна. Миний хувьд бол юу гэмдэ нэлээд дарамт шахалт тийм юмтай юм жоохон эсрүүцдэг гэх юм уу. Ингээ яг адилхан л ингээ 50 50 ингээ 50 50 байх хэрэгтэй гэж үздэг. Эрэгтэй хүн ингээ ажлаа хийж болж байгаа бол эмэгтэй хүн ч гэсэн ажлаа хийж болно. Эмэгтэй хүн ингээд хоёр хүн ингээд хоорондоо ингээд нийлээд яг эхнэр нөхөр болоод яг хүүхэдтэй болж байгаа шүү дээ. Түүнээс бол ганцхан эмэгтэй нь ингээд хүүхэдтэй болъё гээд болчоогүй. Тийм учраас ингээд адилхан л хоёулаа ингээд яг хоёулаа яг хариуцлага үүрээд хүүхдээ харах нь хараад ажлаа нэг өдөр ингээд ер нь тэг хувааж авч явах хэрэгтэй л гэж би бол боддог. Түүнээс бол ганц эмэгтэй хүн ингээд сайн байж байх хэрэгтэй, ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй гэсэн дарамт шахалт ганцхан эмэгтэй хүн. Авах бол миний хувьд бол нэг тийм зөв бол юм биш. Энэ сургуульд ер нь яг энэ жилээс элсэж орж исэн. Ер нь нөгөө нэг би ер нь бага ангийн багш, тэгээд нийгмийн багш уу гэсэн хоёр сонголт надад байсан байхгүй юу. Тэгээд тэрнээс яг бүр хамгийн ирээдүйтэй гээд яг ирээдүйтэйгээр нь энэ багшийн сургуулийг сонгосон, бага ангийн багшийг. Тэгээд иймэрхүү гоё сургууль байна. Ер нь багш нартаа би бол аймар дуртай. Ялангуяа ангийнхаа багш, тэгээд Даваасүр ингээд манай багш байгаа. Бүр аймар гоё заадаг заа. Бүр аймар сайн заадаг. Сайн байна уу, багшаа? Би нөгөө ихтэй байна. Тэмцээнд хожсон. Нэгдүгээр байр авцсан. Тэгээ араб руу явах эрх авцсан. Тэгээд одоо нөгөө нэг арабаас нөгөө нэг яаж байгаа байхгүй юу? Биш, араб гэнэ, хятадаас ингээд над дээр ингээд фокуслаад миний нэг өдрөөр тэгээ ер нь баримтат кино хийж байгаа байхгүй юу? Одоо ингээд хятадын баг ирсэн байгаа. Тэгээд та нэг яриа үү? 就警察给我讲一下，就是他是去年8、9月份是来这儿上学的，然后，在这之前呢，就是，他是一边上学是一边打职业嘛。 Миний ер нь үдж байгаа кредит ер нь бол ер нь ихдээ ордог. Одоо 21 кредит бол ер нь гайгүй өндөр байхгүй юу? Яг одоо энэ Монголд бол тэгээд энэ 21 кредитийг яг эхэндээ яг бүгдээрээ нэг хичээл нь 1-ээс 3 кредит байгаа. Тэгээд ингээд нийтдээ би нэг 10 гаруй хичээл үздэг байсан. Тэгээд ингээд үзээд явж байхад нөгөө нэг зарим багш нар одоо хичээлээс ер нь бол арай гайгүй чөлөөлөх ч юм уу, одоо бие даалтаас чөлөөлөх. За, бие даалтаас арай бага, ер нь ихэнх нь чөлөөлөх л дээ. Ер нь арай нэг хэдхэн багш байсан. Тэгээд шалгалтнаас чөлөөлж өгөөд, тэгээд зарим үед ирцээ ингээд гайгүйгээр гаргаж өгөөд, би яг нөгөө нэг зарим үедээ нөгөө тоглолттой хичээл тэгээд хичээлээсээ эрт явах ч юм уу, ер нь тиймэрхүү аймар гарсан. Тэгээд тэрэн дээр ингээд багш ер нь бол аймар тусалж өгсөн. Одоо ирцээ чи ингээд өгье, шалгалтыг чи ингээд өгье. А чи гол нь бие даалтаа ингээд тэгээд өгч. Бие даалтаар чи ер нь дүнгийн чинь дүүртүүлээ гаргаад өгье гээд. Тэгээд эхэндээ бол нэг тиймэрхүү байсан. 他同学里头也是女孩子更多吗？ Манай ер нь юу штэ. Нэгдүгээр курс лав 10 бүлэгтэй, нийтдээ 10 бүлэгтэй. Тэгээд анги бүрт үсрээл 1 2 банди байдаг. Тэгээд нэг анги нь 30-аас 35 хүүхэдтэй гэхэр чинь ингээд анги бүрт 1-ээс 2 банди гэхээр ер нь бол бүр арай л харьцангуй. Тийм. Тэгээ ер нь заачлаарай. Нөгөө нэг мэргэжлээсээ гэх юм уу да, одоо нөгөө бага ангийн багш учраас ер нь бол яг энэ сургууль болохоор яг бага ангийн багш нар нь, хөгжмийн багш нар болохоор арай өөр талд байдаг гэх юм уу. Тэгээд бага ангийн багш нар яг гэсэн юмараа яг хүйсийн ялгаараа гэх юм уу да, эрэгтэй хүн ер нь бол бараг болоод байдаггүй. Эмэгтэйчүүд ер нь бол илэнх байдаг. 那他女生的这些同学，平常打 MLBB 的多吗？然后 Тоглодог хүн бараг байдаггүй, үсрээл нэг хоёр л байдаг байсан байхаа. Ер нь тэгээд яг эрэгтэйчүүд нь нэг тоглох гэж ер нь үздэг гэх юм уу да. Охидууд бол ер нь бараг байдаггүйсэн. Ер нь их эмэгтэй тоглодог охин гэл ангиасаа ер нь хараагүй. Нэг хоёр л байгаа. Ер нь бусад ангиас ч гэсэн ер нь бол нэг ялгаагүй анги болгонд нэг үсрээл нэг гарын 5 3 л байгаа. Тэгээ баннер нь бол яг бөөнөрөө тоглодог байгаа бүх баннер нь. 就是做一个幼师是他的，是传统女性可能过去的一个比较常见的选择，对。然后她现在来做一个职业选手，那可能是女性的一种新的选择。 Ер нь нэлээд жоохон сонголт хийхэд ер нь жоохон хэцүү байсан. А үнэнийг хэлэхэд. Тэгээ одоо ер нь бол дараа жилээс ер нь бол сургуулиасаа чөлөө авах ер нь болж байгаа. Одоо энэ багшийн сургуулиас гарахгүй ч гэсэндээ бага ангийн багш одоо мэргэжлээ хаяггүйгээр чөлөө аваад өөрийнхөө зорилгоо, одоо тавьж байгаа зорилгыг өөрийнхөө хувьд нэгт болгоод явна гэсэн үг. Тэгээд одоо энэ юу гэмдэ ер нь манай одоо удмаас гэх юм уу да, манай ер нь төрөл садангуудаас ер нь багш болж байгаа хүн би яг хоёр дахь анх удаа бол биш, хоёр дахь болж байгаа. Тэгээд яг бүр яг нөгөө нэг яг арай жоохон ингээд сургуулийн нас руу гэвэл би яг анх дахь нь манай дээд талын эгч болохоор яг цэцэрлэгийн багш гэдэг байхгүй юу. Тэгээд яг нэг тэр багшаасаа inspire жоохон багшаасаа нэг хичээсээ inspire авсан гэх юм уу, нэг тиймэрхүү жоохон юм бол байгаа. А гэхдээ ер нь уг нь бол би яг ээж аавыгаа дагаад ер нь цэргийн хүн болно гэж боддог байсан юм. Тэгээд тэрийг яг яагаад чи би яг 9 дугаар ангидаа л яг энд багш болъё гэсэн шийдвэр гаргаад тэгээд ер нь бол энэ хүртэл явсан. Тэгээд энэ юу маань одоо түр хойшлох нь байна. Гэхдээ зүгээр юусаа зүгээр энэ чинь байх л зүйл. Ямар ч одоо яг өөрийнхөө зорилгоо ингээд нэг тавиад ингээд professional тоглогч болох тал руу арай илүү хандна нэг тийм зорилготой байгаа. 他觉得就是他们現在出現去參加世界杯，會給這個事情帶來改變嗎？ Ер нь бол нөлөөлж чадна гэж бол бодож байна. Одоо юу гэмдэ нөгөө нэг ер нь өмнө 2002 жилийн өмнөөс ер нь бол яг ML-ийн тэмцээн арай идэвхтэйгээр Монголд зохиогдож эхэлсэн байхгүй юу? Яг тэр үед тэгээд одоо хуучин Team Positive гээд байсан юм. Одоогийн IHC-ийн баг арай өөр бүрэлдэхүүнтэй байсан л да. Яг тэр багаас арай илүү хүмүүс нөгөө inspire аваад арай илүү ингээд баг болоод ингээд бүрдээд ингээд хөгжөөд явах боломж байдаг юм байна гэдгийг ер нь бол тэр баг харуулсан. А араас нь болохоор одоо өөр охидын баг гарч ирээд ер нь бол харуулсан. Аа, ингээд охидын баг ингэж явж болдог шүү гэдгийг харуулсан. А тэгээд ер нь тэр охидуудыг хараад ер нь охидууд нэлээд илүү өндөр юутайгаар одоо хөгжөөд илүү одоо баг болоод явах нь ихсэн гэх юм уу да. Тэгээд одоо бидэд болохоор бүр илүү inspire болоод ийм охидын баг ингээд Монголоос яваад ийм өндөр ингээд амжилт үзүүлж чаддаг шүү, болдог шүү гэдгийг ер нь бол харуулах үнэхээр аймар хүсэл эрмэлзэл бол байна. А хүмүүс бол угаасаа inspire бол нэлээд хангалттай авна гэж би бол итгэж байна. Одоо ч ер нь бол хүүхдүүд аймар бичиж байгаа. Одоо охидууд ер нь бол нэлээд бичиж байгаа л да. Ер нь ингээд танаас ингээд inspire авч байгаа шүү. Ингээд таны тоглолтоос ингээд ер нь бол үлгэр дуурайл авч байгаа шүү. Би аймар баярлаад ёо заашгүй тий болоо доо. Нэг ч гэсэн хүүхдүүд ингээд юм сурч ивэл ингээд тэгэл болно доо гэж ер нь бодож байгаа.他还记不记得和他是一块儿第一次来就一块儿打职业的这些朋友，现在都在做什么？他知不知道这个？ Still contact, ada AV yang team I sekarang, team Ray, DS, Box, HHY, DS, Box, I lah lagi seorang. Sebab kita orang lima je, tak ada sub. Tak ada sub, tak ada coach. Kalau AV tu sama jenis dengan I lah. Kira first MYA, dia pun try out MYA juga. So kita orang dapat sama-sama. 在他看来，一个好的职业选手的状态，或者说一个成功的职业选手的状态是什么样的呢？ Passion, disiplin, lepas tu kena banyak study lah, ataupun dari coach dengan analyst tu kalau dapat yang bagus, kalau dapat yang apa, yang berpengalaman tu, mungkin dia akan banyak bagi benefit lah dekat player. So player boleh grow ni lah. 他觉得，他从他现在出发，他可能还需要做哪些事情才能达到他刚才描述的那个目标？ Kalau nak ikutkan kena dapat result lah, macam champion ke atau wakil Malaysia ke. So dari situ boleh grow lagi bagus lah. Kira macam orang dah tahu, oh dia ni oh champion. So dia akan more nak tahu pasal kita lah, macam tu. So dari situ boleh grow juga. Ada part yang mungkin rezeki kita bukan dari champion. So kita kena grow sendiri lah, macam I buat lah, rutin ke apa ke. 大家好，我是 Team Rey 的星涵，也是他们里面的赛训教练。然后 MPL 的话，目前是有8位选手，然后经验路是有2位，辅助也2位，然后中路也是2位，是分别有 Iris、AV、AJ、Danish、Z、VG、Trap 和拉 Z，就8个选手。然后有2位选手是来自印尼的。据我所知啊，你也是1年前才加入这个团队嘛，能够讲讲当时怎么加入的，然后当时加入的时候是个什么状况吗？当时加入是因为也才转 MLBB 不久，因为之前是打王者荣耀啊，那时候是没有赛事的，没有国际赛事，然后就转 MLBB。带一个 MLBB 的队伍和原来带王者的队伍可能区别都有哪些呢？区别其实应该不大，因为这里的中立资源比较少，比较容易，就应该就只有语言的差别。那这个转化的过程里头，就是就比如说就这两个不一样的语言系统，然后在这个转化的过程里头，会遇到过一些什么样的事儿吗？就是好玩的事儿也好，然后遇到的问题也好。刚加入的时候不太理解他们的草的叫法，然后什么他们可能有什么转线、打边、讲中线的沟通都是不一样的，也有用一个赛季去了解他们的叫法，然后就会更熟悉他们。他们草的叫法和是马来语的草吗？对，马来语的草，可是有很多种。所以每个草都有固定的名字。哦，就是在游戏里头是每个草都有固定的名字，所以要去了解。哦，就能给我们举个例子吗？就比如说中草叫什么？然后中草是 HKD，就中左，中右的话是 H kanan。因为它的那个草好像一个 H。哦，那问题呢？就比如说可能在大家的游戏理解上，华人的团队和马来人的选手之间就是会有不一样吗？可能那时候我刚加入的时候，因为是我们也是有自己 BP，然后他们也是会调侃啊，这个是华人的 BP 吗？什么是华人的 BP？什么是马来人的 BP 呢？可能游戏理解跟优先级不一样嘛，所以我们 BP 有可能中野辅先在上面，或者射辅会把成 BP 放去下面，来带一个 combo。对，这个是更华人的选择吗？还是更马来人的选择？更华人吧，我感觉。哦，那马来人的选择是啥样的？马来人可能版本会先优先级更高，可能我们就会更在意于那个 combo，就射辅或者野辅什么之类的。就是能留一个好的 counter 位置。对。优先级会拉得更高。那后来就是在这个队伍的这个磨合的过程里头，这个问题有得到解决吗？这个是有啊，因为 BP 出来确实是能打，就 BP 上来就他们会觉得，哎，原来这样 B 会更好。就互相去多沟通吧，因为阵容的理解肯定是不一样啊，所以就多沟通，去找更好的解决方案。你觉得可能就是现在，马来西亚这么多年轻人喜欢电竞，然后但是这个事儿是从什么时候开始的？然后，就是他们像 AJ 这样的年轻人又是怎么出来的呢？ Macam sebelum ni e-sport tak famous tau, tak viral lagi e-sport dekat Malaysia ni. So bila setiap kali orang kata okay, apa, anak-anak macam nak main game je, mesti parents akan marah. Mesti, memang e-sport memang orang tak pandang langsung. Tapi semenjak start daripada dia yang geng-geng like macam Solos, dia yang apa, daripada dia punya lah Solos, lepas tu ada ramai lagi lah yang pro player dah start meningkat naik and bawa nama Malaysia pergi ke negara lain. So start dari situ baru parents nampak lah e-sport ni boleh pergi jauh. And dari situ juga, yelah, bila parent dah bagi kebenaran bermain kan, so dari situ senang lah, macam-macam remaja-remaja nak join. So selalunya kalau diorang nak join, kita melalui try out lah. Try out. 在马来西亚为国争光这件事情也很重要。 Memang penting, sangat penting. 马来西亚的电竞发展会有几个阶段或者这种重要的事件嘛？就是从过去到现在，可能过去10年或者15年。 Start dari menteri perkenalkan e-sport. Sebelum ni tak ada yang nama e-sport tu. E-sport, start dari tu, dari situlah start yang e-sport tu naik. Like macam diorang kan ada tajaan. So orang yang sponsor pun berani nak join. Lepas tu like apa, even menteri sendiri dah perkenalkan tu. So parents, banyak parents kat Malaysia ni semua dah, orang kata dah trust dekat situ. So dah start situ semua macam berani dah. 其实，在很多其他国家的人在看马来西亚的时候，大家会觉得说，马来族的年轻人、华人的年轻人、印度的年轻人，对吧？这是一个很多元的国家，但是呢，大家讲的语言又不一样，然后生活方式也不一样，他觉得电竞是不是一个可以让大家更好的融合在一起的一个选择？为什么啊？ Bagi saya, e-sport ni apa menyatukan semua kaum lah. Apa, Melayu, India, Cina. Sebab yang kita, apa yang kita tahu, e-sport lagi MLBB is satu pasukan. So apa-apa semua akan bekerjasama as a team. So kat situ tak kira kalau kita dah as a team, tak kira lah kau bangsa apa ke apa ke, semua akan bersatu, apa, untuk bersatu untuk nak dapat capai target. Байнга л бөөлөх, байнга л суралцах. Ер нь бол бөөгийн эрдмийг гүйцэд сураад жинхэнэ бөө боллоо гэж хэлдэг Монгол бөө хүн бол байхгүй. Тий. Тэгэхээр энэ бол оройгүй их тэнгэрийн үүд хязгааргүй их далай руу орж байгаа юм шиг надаас асуулт асууж байгаа зүйл. Тий. Би бол энэ бүгдийн зүгхэн захад нь яваа. 他这个是就也没有说那些书啊什么的那种教程什么，然后就是他们这是跟亡魂沟通，是用他们的这个意识吧，然后就是天选之子差不多，他们会留成一些他们这个仪式，就是做这个仪式的一些规矩，就是通过这个规矩，他们就是自己就会跟神沟通，差不多是这个。3, 2, 1, 1. Үнэхээр аймар бүр ингээд сэтгэл аймар хөдөлж байна. Бүр аймар өндөр. Ингээд 2 3 жил ингээд энэ хэсэг хадгалаа явж ирсэн багийг ингээд хожчихлоо. Ямар баг ингээд байгаа гэдгийг вау чи ямар баг гэдгийг харуулчихлаа, баталчихлаа өөрсдөө. Дөрөв нойлоор хожъё гэж бодож байсан чинь чадсангүй, би жоохон алдаа гаргачихлаа. Гэхдээ хожчихлоо. Хожчихлоо. Тэгээд нэг юм хэлэхэд ингээд манай баг ингээд багтаа аваад, байгууллагатаа аваад орогтой болгосон вау жижигхэндээ баярлалаа. Ямар ч үед ингээд туслаад дэмжиж яриад байж байсан арын албанд аймар баярлж байна. Тэгээд манай байгууллагыг спонсорлож байсан Spirit Mobile-д маш их баярлалаа. Пакогоор тоглож хожлоо, Пакогоор яллаа. Сайн байцгаана уу? Wow GG багийн тоглогч IJ IM байна. Өнөөдөр ингээд манай бууч дээр хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр бууч дээр бол ер нь бол багийн бууцны бүгдээрээ байлаа. Баярлалаа. Одоо яг бууц дээр бүгдээрээ байна. Бүгдээрээ байрлаад байж байгаа. Өчигдөр гранд финал болсон. ESNS зохион байгуулсан MSX MWI болсон. Өчигдөр ер нь бол нэлээд ачаалалтай өдөр байсан болохоор бид жоохон амралтын байдал руу шилжсэн байна. Бүтэн бараг сарын хугацаанд бүгдэлж аваад өнөөдөр л ер нь бол яг амралтын горондоо яг шилжсэн байж байна. За ийшээ ингээд Шууд яриа. Ийшээ ингээд миний өрөө байна. Эндээ ингээд амраад нэг стрим хийх юм уу гэсэн бодол ер нь бол байсан. Тэгээ стрим хийх юм уу гэж харилцаа хийсэн чинь ер нь жоохон setup маягийн ингээд бэлдэж өгсөн. Одоогор ерөөсөө ер нь ямар ч тийм стрим хийсэн юм байхгүй байгаа. Стрим хийх ер нь бол бодол бол байгаа. Ингээд нэг юм өртөөл юм даа миний рүү. Өчигдөр ингээд аймар хөөрхөн манай тоглогчийн Рика гэдэг тоглогч манай голдын ээж нь ингээд аймар хөөрхөн үсэг өгсөн. Аймар хөөрхөн. Одоо нэг тийм намайг уучлаарай, би дөнгөж нөгөө сэрсэн байгаа болохоор ер нь жоохон тиймэрхүү байна. Өчигдөр нэлээд ачаалалтай өдөр байлаа. Бүтэн ингээд хэдэн сар ингээд байсан ингээд ачааллаа өнөөдөр л бүр ингээд гаргаж ийн, бүр аймар ядарлаа. Аймар байлаа. Нэг тиймэрхүү байна. За. Ийшээ ингээд одоо манай багийн яг том өрөө гэх юм уу. Тэгээ энэ өрөөнд бол бөөнөрөө яг тоглож явдаг. Яг эндээс суугаад бэлтгэлээ хийж явдаг. Ингээд ийшээ манай чихэвч, Poco, манай байгууллагын одоо энэ Poco X Club Pro гэдэг энэ утсаар манай тоглолтоо ер нь бол хийж явдаг ийм утас байгаа. Тэгээд тоглолтоо ер нь бол аналист хийх хэсэг. Тэгээд энэ манай өчигдрийн манай Riyadh-ын тасалбар ticket байна. Тэгээд энэ самбар дээрээ бол одоо тэгээд нэг тухайн өдрийн одоо юу гэх юм бэ? Нэг ер нь нэг тоглолтоо ярьдаг л нэг тийм самбар хэсэг байгаа юм. Тэгээд энэ map байна. Энэ map-н дээр ер нь нөгөө тоглолтынхоо зураг мургийг ер нь бол ингээд гаргаад тоглолтоо ер нь бол хийж ярьж явдаг. Энэ манай чихэвч байна. Энэ тулгаан амраад юм. Тэгээд ингээд л ер нь бөөнөрөө юм байна. Манай охидууд одоо ингээд хоол хийж байна. Ингээд яг энэ гал тогоонд бол ингээд ер нь бол хоорондоо бөөнөрөө ингээд нэг одоо хуваарь гаргаад яг 7 хоногтой ингээд явцдаг. Яг юу юу хэн хэн яаж яаж юм юу юм ингээд ийм юмтай байгаа. Энэ манай багийн ингээд явсан газруудынх нь юм ингээд стикернүүд байна. Одоо энэ дээр ингээд нэмээд Арабын Риадын нэг юм нэмэгдэнэ. Би энэ дээр угаасаа яг авчирна гээд ярьсан байсан. Одоо угаасаа авчрахаар боллоо. За энэ ингээд манай охидууд ингээд юм байна. За манай XP хоёрын. Миний би watch sports 嘅 За энэ манай охидуудын яг бүх охидууд ер нь яг энэ хэсэгтээ ингээд байдаг. Ингээд хоёр хоёророо ингээд байж байдаг. Одоо унтлахын өрөө гэх юм уу даа. Тийм болохоор энэ манай охидуудын авсан цэцэг байна. Тэгэл ингээд яг энэ өрөөний ингээд яг нүү нэг надад таалагддаг юм болохоор аймар нүү нэг энэ юу гэдэг билээ цонх нь аймар том за юу. Тэгээд энэ өрөөг чинь нүү нэг юу гэдэг билээ king size room гэдэг лөө. Нэг тийм тийм мастер өрөө. Тийм мастер өрөө. Энэ манай ээж байна. Манай ээж. My mom. <laughs> Энэ манай Gold Laner-ийн авсан өчигдөр MFB энэ баннер нэг юм байна. Айгүй pro, so pro. <laughs> За ингээд нэг иймэрхүү байна даа. Одоо яг энэ өрөөндөө бол нэг оройдоо нэг зүгээр нэг чиллрээд суух ч юм уу, унтах ч юм уу яг нэг тиймэрхүү юм байдаг. Энэ өрөөнд ер нь бол бараг бэлтгэл ерөөсөө явагддаггүй. Зүгээр яг энгийн тоглоод нэг зүгээр нэг энгийн л байдлаар ер нь бол байдаг өрөө гэх юм уу даа. Нэг тиймэрхүү байгаа. За буцаад ийш юм. Ийм хүн байна. Нөө шүдний өвчин чинь байна. Оо. Зүгээр өөрөө танилцуулаа. Зүгээр Аа, WOW GG багийн jungler boss. Танилцуулаад байлаа. За манай XP. Манай XP Ashley. Манай WOW GG Esports багийн XP laner Ashley байна. Тийм. Тийм ногоо арилгаж байна. Одоо өнөөдөр ер нь бол ингээд ер нь нэлээд нөгөө нэг амралтын байдалтай орсон байгаа. Манай охидууд ер нь бол бүтэн сарын турш ерөөсөө ямар ч бэлтгэл биш ээ, амралтгүйгээр ингээд бэлтгэлээ хийгээд явж байсан байхгүй юу. Тэгээ өнөөдөр л бүр ингээд сайхан амраад ингээд нэг сайхан эхний даваагаа давчихсан, эхний шатаа давчихсан. А одоо дараагийн шат руу ер нь бол дараа 7 хоногоос ч юм уу бэлтгэлдээ авах бодолтой байгаа. Одоо энэ 7 хоногт ер нь бол охидуудаа ер нь бүтэн амралтын нөгөөд явах бодол бол байна. За нэг иймэрхүү л байна даа. Тэгээд өдөртөө ер нь энгийн өдрүүдэд яг нөгөө нэг тэмцээнээс өмнөх бэлтгэлийн үед болохоор манай охидууд өглөө нэг 9 мөс хавьцаа босоод өглөө нэг гарч гүйж мүгээд алх нь алхаад нэг ер нь бол гарч нэг агаар амьсгалдаг. Тэгчээд араас нь орж ирээд өглөөнийхөө цайг уугаад ер нь 11 цагаас ер нь бол stream хийх бодолтой байдаг. 11 цагаас stream хийх бодолтой байдаг. Аа тэгээд цаанаасаа 11-ээсээ дуусгачаад 1 2 цаг скримчээд бүтэн цаг нэг break авчаад нэг 3 цаг юм уу 4 цагаас буцаад скримдээ ороод тэгээд дахиад нэг 2 3 цаг тоглолцоод цаг аваад break аваад тэгээд буцаад скримдээ ордог. Яг нэг иймэрхүү байдлаар өдөрт ер нь бол 2-3 скрим ер нь бол тоглодог. Аа тэгээ оройдоо нэг rank юм уу class дээр ер нь бол бэлтгэлээ хангаж явдаг. Яг бөөнөр энд сууж байгаа. За нэг одоогоор нэг иймэрхүү л байна даа. Ер нь ингэж бэлтгэл явагддаг байсан. Аа одоо нөгөө нэг яг UFC MWI одоо эмэгтэйчүүдийн бүр том тэмцээн рүү явах болохоор бүр илүү ер нь бэлтгэл ер нь л нэлээд хатуу хангагдана. Бараг бочмод сурааж байгаа ухааны юм ярьж л байгаа. Тэгээд тэр нь тэгээд болох ч юм уу үгүй ч юм уу мэдэхгүй байна өө. Тийм. Одоо манай WOW GG-ийн тэрийг би тэрийг харуулмаар. Тэгээд яаж чичиг харуулмаар. WOW GG-ийн баннер тэр баннер гэдэг тий. Баннер гэдэг үү тэр. Тийм. Тэгээ би цомоо харуулмаар юм биш. Цомоо тэврмээр байна. Цомог танилцуулж. Тэгээ цомыг болохоор National White Төв Азийн аваргын цом шин. Төв Азийн. За энэ болохоор манай PUBG-ийн Төв Азийн аваргын ингээд шагналын цом байна. Аха. Би яг нөгөө нэг энэ бүүт дээр ингээд анх ирэхдээ ер нь бол яг бүүт дээр яг анх ирэхэд бол яг ийм байдалтай байсан за юу. Бүр яг ийм байдалтай ингээд яг ийм байсан байхгүй юу. Тэгээ би яг энэ дээр ингээд за окей ингээд яг энийх нь хажууд одоо яг эмэгтэй ингээд ингээд Монголын аваргын ингээд юуны цом ингээд нэмж оруулж ирнэ гэсэн яг тэрнгээрээ угаасаа оруулаад ирлээ. Вау жижи. Өчигдөр яг аваад бүр ёо өчигдрээс сэтгэл бүр аймар гоё байсан. Нэ жарэ. Тэгээд манай Вика айдсан ер нь. Өө тэр биш. За одоо манай энэ цомын эзэн Gold Laner Рика байна. Ее өөрийгөө тэмцээлээрэй. Намайг Рика гэдэг. Энэ багийн Gold Laner байна. Аа. Өчигдөр ийм цом авлаа. Өчигдөр багийн MVP тоглогч болсон. Би ер нь бол миний бодлоор бол Рика яг энэ цомыг авснараа ер нь одоо Gold Laner Монголдоо Gold Laner стандартыг ер нь бол яг өөрийнхөө зүгээс ер нь бол хангацсан гэж бодож байгаа. Одоо яг Монголынхоо номер 1 Gold гэвэл би. Га гэж хэлнэ. Ее. Иймэрдэл энэ да манай баг. За чи бүр. Тэгээ яг хүрсэн тавьсан зорилгодоо хүрсэн, энэнийхээ хажууд яг ML-ийнхаа цомыг тавьсан, үнэхээр амар гоё наа. Йоо, би бүр өчигдөр ингээд яг тоглолт дуусаад би бүр ингээ амар ингээд уйлмаар санагдал. Тэгээ ялчгүй айлаа жоохон ингэчээд тэгээд өөрөө ингээ уйлаа явцсан. Тэгээд одоо ингээд 6 сая төгрөгийн шагнал авсан байна. Тэгээд Риад руу явахаар болсон байна. Нэг тийм тэгээ энэ нөгөө нэг анх яг тэмцээн болж байхад ингээд бид хоорондоо ингээд ярьж байсан байхгүй юу? Нөгөө нэг хоорондоо тоглож байгаа охидуудыг ингээд тэгээ энэ баг нь тэдгээр хожиндоо, энэ баг нь тэдгээр хожиндоо гэсэн нэг тийм нэг хоорондоо жоохон юм ярьсан. Тэгээд яг тэрнгээр яг бараг л болоогүй л дээ. Манай Эшли гээд энэ охинд л нэг тоглолтын нэг багийн тоглолтыг яг таасан за. Тэр баг яг тэдийг тэдээр хожих байх гээд. Эндээс бараг Монгол за бараг энэ л бах та. Монгол яг нэг охидын багийн 2-0 тох гэсэн чинь яг чи 2-0 алдсан. Тэгээ бидэд бас өөртөө бас нөгөө нэг финал дээр яг хэд хэдээр хожих вэ гээд тэрэн дээр бидэд бас яг 2-0-оор яг Монголцыг хожино гэж ярьсан байсан юм аа. Тэгсэн чинь харин эхнийг юм ялчихсан юм даа. Гэтэ яг зүгээр манайх 2 2-1 дээр хожицсан. Өчигдөр ч гэсэн ер нь бол ялгаагүй яг л адилхан 4-0-оор хожин можин хэвээ алнаа гэж байжсан чинь харин 2 гейм байхгүй алдцсан. Гэтэ зүгээрээ 4-2-оор хожицсан. Тэ. Тэгээ би яг өчигдөр бол яг ингээд өөрийгөө ингээд ер нь яг room стандартыг яг Монголын номер 1 гэдгээ би яг дахиад батлаад харуулсан гэж бодож байгаа. Яг ер нь хүмүүс нөгөө нэг жоохон одоо намайг нөгөө нэг би баг бүтэн хагас жил гэх юм уу ер нь бол завсарлага аваад ер нь бол тоглохоо больсон байсан байхгүй юу. Тэгээд тэгж жаад ер нь за тоглож эхлэе да гэд манай Эшли гээд тэрэнд байгаа охин ингээд намайг ийм баг байна ингээд босгоё мосгоё Рика гээд ер нь за баг ингээд Рика Эшли хоёр ингээд намайг ер нь бол энэ багт ингээд урьж оруулж ирсэн байхгүй юу. Тэгээ би нэг яг дараа нь байж байгаа ярина за аймар гоё ярина. Тэгээд ер нь яг нөгөө нэг завсарлага авсан ерөөсөө тоглохоо больцсон байсан чинь хүмүүс ер нь бол номер 1 ер нь бол байхаа больцсон юм шүү. Наа эмич ер нь бол тоглохоо больцсон чадхаа байсан юм шүү гэсэн нэг тиймэрхүү юм бол аймар хэрсэн. Тэгээ би ямар ч зан өчигдөр өөрийнхөө ингээд номер 1 хэвээрээ байгаа шүү гэдгийг бол батлаад харуулчлаа. Жоохон сугарсан ч гэсэн. Гэтэ зүгээрээ. За Одоо бас болоод. За. За дараагийн одоо. За. За одоо би жоохон гэрийн төрхнөөсөө гараа тий. Би жоохон иймэрхүү байна. Би анх удаа ингээд яг иймэрхүү байгаа байдлаа ингээд яг гаргаж ийн. Гэтэ зүгээрээ. Зүгээр. Одоо ингээд нүүрээ яг будаад жоохон хувцас нараа солиод жоохон альбан төрхөндөө ороо тий. Тэгэхгүй бол ингээд хувцас нар яг юу вэ? За би газ хувцсаа солиод нүүрээ будаад ирье за. 就是如果他没有电竞这个选择，对吧？如果他没有当时在，就是在那个房间里说他遇到了他后座那个同学，然后带他就是开始这个事儿，他觉得他可能会有什么样的人生，或者说他觉得可能，在他这个年纪，然后蒙古的女孩子可能都会有哪些主要的选择吧？ За ер нь Монголд яг энгийн гэр бүлд бол охидуудад ер нь жоохон багаас нэг эмч болгох ер нь бол нэлээд шахалттай байдаг санагддаг ихэнх гэр бүлүүдэд. А янз янз байдаг л даа. Гэхдээ ер нь бол миний нэг судлаад одоо харж мэдснээр ойр дотноор гэх юм уу да. Ер нь бол эмч рүү аймар хүүхдүүдээ охидууд бол арай илүү шахдаг. Зарим нь одоо балет ч юм уу нэг ер нь нэг арай нэг эмэгтэйлэг талдаа байдаг да. Эмэгтэй төрлийн арай нэг жүжигчин ч юм уу нэг тиймэрхүү тал руу ер нь бол хүүхдээ шахах ер нь бол юм байдаг. А миний хувьд болохоор би цэргийн эмч болох байсан. Аав ээж хоёулаа цэргийн хүмүүс байдаг болохоор тэгээ намайг ээж ч гэсэн ер нь бол эмч талтай хүн байхгүй юу. Тэгээд ээжийгээ дагаад ер нь цэргийн хүн болоод гэхдээ цэргийн хүн болохдоо цэргийн эмч болно гэж ер нь бол боддог байсан багасаа. Аймар ер нь мөрөөдөж явдаг байсан юм аа. Тэгээд яалчгүй тэгээд 9 дугаар ангид ороод багш болоод явцсан. Тэгээд ер нь зүгээр одоо яг зүгээр л яг тоглогч биш байсан бол би яг багш юм уу эмчээр л явах байсан байх. 就是为什么会有这样的倾向性呢？ Тэрийг бол сайн хэлж мэдэхгүй. Ер нь нөгөө нэг эрэлттэй арай нөгөө нэг эрэлттэй, тэгээ цалин мөнгөний хувьд тэр арай дээр байдаг болохоор шахдаг гэж би бол бодож байна. А тоглогчийн хувьд болохоор ер нь бол нэлээд хэцүү байдаг гэх юм уу. А манай гэрийнхэн бол намайг аймар дэмждэг л дээ. Өө өстой болж гин ингээд өөрөө чи ингээд энэ чинь чиний ингээд сонголт, а чиний амьдрал ерөөсөө надад ерөөсөө хамаагүй манай ээж шулуухан хэлчихдэг. Тэгээд ер нь тухайн үед баац ч гэсэн ер нь бол тэгж явдаг л байсан. Яг ингээд өөрөө яамаар байна чи ингээд эмч болмоор байна уу, болмоор байвал болоо, болмооргүй байвал битгий болоо гэх. Ер нь нэг тийм байсан. Манай гэрийнхэн бол ерөөсөө нэг тийм байдаггүй. А бусад гэрийнхэн тэгээд яалт ч үгүй нөгөө нэг олон одоо ажлын байр ихтэй, тэгээд эрэлттэй цалин гайгүй гээл ер нь тэгж явдаг байхаа. Энэ манай аавын байсан цэргийн анги байна. 他现在可能已经是，就像他说的，就是已经有一些想打职业的女生，可能就给他留言或者是怎么样，对吧？他已经成为了一些蒙古女孩子的，不能叫偶像吧，但反正是一个 role model 啊，那我觉得这个还是比较准确的一个词儿。那他在打职业这件事上，他的这个 role model 是谁呢？就是有吗？或者。 Аа надад ерөөсөө эмэгтэй тийм тоглогч ерөөсөө ганц ч байдаггүй. А надаа нэг inspire болсон тоглогч бол байгаа. А өчигдрийн эрэгтэйчүүдийн аварга болсон а биш IC яана. Монголзын багийн тоглогч Румер Шинлин гээд хүүхэд байдیں۔ А тэр хүүхэд болохоор яг намайг ер нь бол одоо миний тоглож байгаа role дээр Roam гэдэг role дээр ер нь тоглоход нэлээд түлхүүц болсон хүүхэд байхгүй юу? А одоо Roam-оор ингэж тоглох хэвээр, Roam хүн ийм байх хэвээр, Roam-ын стандарт ийм ээ гэдгийг ер нь бол миний гарааг яг анхлах гарааг бол ер нь бол тэр хүн тавьж өгсөн гэж хэлж болно. Тийм. 嗯，就是这个影响在哪儿？然后怎么帮他？这个能稍微展开讲讲吗？ Аа би нөгөө нэг ер нь хамгийн эхний анхны эмэгтэй гарааны тоглогч гэж явдаг байхгүй юу? Нөгөө тайзан дээр тоглож исэн. Аа тэгээ тэр үеэр би One Year Unselfish гээд хоёр эрэгтэй баг, за бараг гурван юм да. Aura гээд яг ийм гурван эрэгтэй багт орж үзчихсэн. Хамгийн анхных нь болохоор Aura, араас нь One Year, араас нь Unselfish гээд энэ гурван багт. Ер нь бол бүгдэнд нь ингээ гараанд нь ороод тоглоод явж үзчихсэн байхгүй юу? Тэгэл яг тухайн үед чинь One Year байсан юм анхандаа. One Year нь байж байгаад Unselfish болоод нөгөө нэг roster-уудаа солиод шинэчлэгдээд явж исэн. Тэгээд тэр үед яг шинэлийн болохоор яг үндсэн roam тоглогч байсан. Тэгээд аа за okay, энэ хүнээс ингээ би ер нь бол ингээд заалгаад ингээд явах юм байна даа гэд ер нь бол ойлгож авч исэн тухайд. Тэгээ Unselfish-д ороод юм One Year-т ороод ингээд улам илүү дотно болоод найзууд болоод тэгээ надаа roam юм байдаг штэ, тийм байдаг штэ, ингэх ёстой штэ, тэгэх ёстой штэ гэд нэг хөөрхөн жижиг тэгээд юм ер нь юмнуудаа ингээд заагаад өгчдөг байсан. Тэр нь аймар баярлдаг байсан юм аа. Тэгээ ер нь бол тоглогч бүр ер нь нэг хүн дээр тэгж focus-лаад юм амаа зааж өгнө гэдэг бол угаасаа жоохон хэцүү. А тэгсэн ч гэсэн ингээд тэр хүн ингээд надаа ер нь юм амаа заагаад өгсөнд нь би бол аймар баярладаг. 他当时在男队打的时候，就是或者说就是他为什么选择可能从男队离开，或者他当时在男队打的时候，可能就是有因为他的这个性别遇到过一些什么问题吗？ А ерөөсөө тийм байхгүй. А анх болохоор Аврад яг Кенезгээ тоглогчийн урилгаар анх Аврад орж исэн. Аа тэгээд яг тухайн үед бол үнэхээр юу ч мэдэхгүй ML тоглоод дөнгөж нэг сар болж исэн үед л намайг шууд урилгаар авсан байхгүй. Тийм би гайхаад хүн ч одоо ийм аймар том ингээ багт намайг ингээд урилгаар оруул юу вэ? Юу болж байна юу вэ? Би ингээ ерөөсөө өөртөө итгэхгүй гайхаад. Тэгээд Кенез чинь тухайн үед ер нь бол нэлээд нэртэй тоглогч байсан байхгүй streamer хийдэг. Тэгээд Авра чинь тухайн үед ер нь бол аймар нэг кланд ороод байсан байхгүй юу Монголдоо. Тэгэл ийм том ингээд кланаас ингээд ийм том хүнээс ингээд урилгаар ингээд орно гэдэг чинь бүр үнэхээр аймар гоё байсан. Тэгэл тэндээ ингээд дандаа партид ингээд таваараа дарж байхад нь ороод юмнуудаа сураал ингээд аа за okay ийм байт юм тийм ээ. Тухайн үед бол яг нэг тийм аймар сайн байсан бол гэж хэлэхгүй. Аа тэгээд яг сайжрах хувьд бол сайжирсан гайгүй нүдээд ингээд тоглоод гайгүй болдог байсан. За тэгж явж байгаад авро тарцсан байхгүй юу? Авро өөрөө бүхлээрээ ингээд бүгд байхгүй тараа явцсан. Гадагшаа явах нь яваад нөгөө амьдралаа өгөх нөгөөд ер нь алцгаацсан. Тэгээ за okay ингээ явж исэн. Тэгээд тэгсэн чинь нэг таньдаг тоглогч маань ингээд ийм баг ингээд нээж байгаа юм аа тийм аа гэд тэгээ намайг оруулаад тэгээд ороод ер нь дунд нь уусаал нэг тэгэл ерөөсөн намайг тэгж эмэгтэй гэж голж молж юм хэлдэггүй байсан. Тэгэл аа за болохгүй юм байл шууд надад хэлчихдэг. Өө энэ тоглож юм байна тийм байна. Энийг ингэрээ энийг тэгж тоглоно шүү, тэгж тоглоно шүү гэд ер нь заагаад өгчдөг гэсэн гэх юм уу. Ерөөсөн нэг тэгж аймар яг гоо загнуулах үе бол байсан. Загнуулах бол зөндөө байсан. Тэгэл яалччгүй тэгээд сурж байгаа юм чинь одоо тэгээд үгийг авахгүй бол тэгээд одоо алдсан болно шүү дээ. Тэгэл яг загнуулаад нүдүүлээд аймар их тоглоол тэгж явсныхаа эцэст л одоо энд ингээд явж байгаа шиг байна даа. Тэгээд тухайн үед ингээд загнуулж байхдаа ёо өстэй юу юм уу гэж боддог л байсан. Тэгээд яалччгүй тухайн үед тэгээд хэрэг болоод одоо тэгэл явж байна даа. 我觉得起码他选了 MLBB 这个项目是非常好的。 Юу ч байхгүй. Би зүгээр яг ингээд яг Монголынхоо нэрийг ингээд гаргая. Тэгээд хүүхдийнхаа баг ингээд дээшлүүлчихье. Хүүхдийнхаа багийн ингээд нэрийг дээшлүүлчихье. Багаа ингээд байгууллагынхаа нэрийг өндөрт гаргая. Монголынхаа нэрийг өндөрт гаргая гэсэн надад тийм аймар хүсэл ирсэн л. Угсаа аймар өндөр байр эзлээд ингээд ингэчээд ингээд. And just fidget and a bit more of a smile maybe. And yeah. Great, and then the other side. Ready. Kalau I dah biasa benda-benda tu sebab benda tu yang I jenis yang tak effect apa orang cakap lah. So kita kena senyum. Dia ajak I macam tu lah. Apa-apa orang cakap pun senyum je. Dia dalam hidup ni kita tak boleh nak puaskan hati orang lah. So nak tak nak memang akan ada orang benci kita. Cara kita adapt tu dengan cara yang kalau macam I ni macam apa? Bersujud lah orang kata. Minta tolong dengan yang atas lah. Sebab yelah yang atas yang meredakan apa yang orang buat kan. Ya, I akan berdoa untuk apa? I ni boleh hadap apa yang ujian yang I dapat lah. So dalam masa sama I doakan orang yang kata kat I tu, semoga dia dapat ni lah. Hibah apa yang dia buat kat orang tu lah. Bukan apa hibah. Dia doakan dia supaya dia berubah lah. Berubah, ya, berubah.